Сургуульд бол ер нь сургуулиудад дээр л гол яваад байгаа тий. За, одоо юм байна яалтгүй. За, зүүн гар санжиг авцсан. Тэгээ баруун гар дээр бас болзон яцгаж байгаа 20 Яг баруун тохоо өнгөрсөн нэг 512-ын дараахнаас л ер нь нэг жоохон тийм болттой байгаад гарч байна. Бэлтгэл дээр ч тэр энэ дээр ч тэр яг нэг 100% тийм айхтар ачаал авахгүй тэгэл яваад байгаа. За, Баянмөнх аварга бас нэг ярилцлагадаа хэлсэн байдаг. Бид хоёрын барилдаан дундуур Цэрэн тогтох барилдаа яг тийм хагас зүсэж орж ирсэн гэж тий. Хоёр эрдэнэ 2 цаг 10 минутад өгч. За, бүгд найрамдах улсын тонгоцны 97 баяр наадам. Монгол улсын шинэ арцга Орхонбаяр Дотоод Давандорж Ховд аймгийн зэрэг сумын харьд Монгол улсын арцга Баталзий хүзүүр улайж байна. За, баруун талдаа мордоод Монгол бүхийн өргөөнд анх удаагаа нөрүүлж байна. Гурав дахь удаагаа тэргүүн төлөө үлдэж. Анхныхаа дөрөв авч байна Монгол улсын арцга Орхонбаяр. За, одоо тэгээд улс тонгоцны бол ер нь гардаас дээш толтой мундаг бол дөрвөлдөг шүү дээ. Монгол улсын дархан аварга Бат-Эрдэнэ, Монгол улсын дархан Хөхөд, дархан аварга Өсөхбаяр, Монгол улсын гарь Дорж Самбуу, Монгол улсын аварга Азар, Монгол улсын аварга Санжаа хадан, Монгол улсын аварга Мөрөн төгсгөө өчигдөр дөрвөлдөг. Энэ мундаг замналаар л явж байна да улсын харцгаа Орхонбаяр. За, маргааш Монгол бүхийн өргөн сумын зан цолтой толгой өгчүүдийн 92 дахь удаагийн гарилдаан болно. За, 13 цаг болно гэсэн тов харагдаж байсан. За, зүүн золгоноос зүүн талдаа мушгаа, за баруун талдаа модоод Монгол улсын харцгаа Орхонбаярын анхны түрүүгийн гэрч нь өнөөдрийн манай телевизийн гэрчид боллоо. За, маргаашийн сумын зануудын барилдаанаар ирэх болцоо үзэгчид ээ. Долдуугийн бараг босонгүй үзсэн. Тэгээд сайхан сэтгэлтэй хандаад манай үзэгч болон суулт дээр тоглол сууж ба шагнал гаргасны дараа гарвал бас зохистой сайхан харагдах байхаа. За, шөвгийн дөрөвт үлдсэн бөхчүүд орж Алганд орсон юм шиг үлээ. За, зоолж байгаа юм байна хоёр бүхэн барилдаа. За, зүүн гар шүдэгний барьцтай сугдаа усгасан. За, гарал үнэхэр болохгүй шиг байна да. Улсын харьцаа Орхонбаяр. Ховд аймгийн зэрэг сумын харьд Монгол улсын харьцаа Баталцыг авч улсын харьцаа Орхонбаяр үдгжэр одлоо. За, өнөөдрийн наадам Ховдын хулгандаа Ховд аймгийн харьяад улсын зам Энэ цаг үеийн Баталцын хоёр тэргүүн баримт үлдлээ. Монгол үндэсний бүхийн бас шилдэг хоёр бөх үзүүр түрүүнд шалгарч үлдлээ. Ийм эрт байгаа юм. За, баруун давхар золголоо одоо. Улсын цолтнуудын оролцоо жоохон тийм юм болчихсон байсан. За, зүүн давхар дээрээс мөргөөд давхар шуудагны барьцтай үлдсэн байсан Баталзын арцга. За, баруун давхар дээрээс толгой зөрүүлж халаад олон бүхэлж барилцсны нэг юм. Зөрөөд хоёулаа шуудагны барьцтай барилдаа үргэлжилж байна. За, улсын начин Ганжад. За, зүүн гарын шуудгаа тавиагүй дээ. Зөрөө элэг үсний барьцыг нь хүндэтгэл үзүүлэх юм. Завчаа барьцсан Баталзын. За, мушигсан. За, Баталзын харцгын энэ мушхиа бол бас их алдартай мөхнүүдийн нэг эргээд ингээд хөндлөө аваад шидчихдэг шүү дээ заримдаа бүр. Нүрээ гаргаад ирдэг. Тийм, хамгийн сүүлд бол энэ өвөө 7 хоногт болсон барилдаан дээр Ууган баярыг Үзүүр түрүүнд. тий яг ингээд дайрахад нь хөндлөн ингээд мушгиад бүр тэр тэнд 10 сараас хөндий шидсэн. Зохион байгуулдаг юм уу? За, Орхон баярын баруун гар барьцгүй явсан болохоор баруун гар дээрээ тулаа тогтоод босоод ирж байгаа шиг байна. 4 сард. За, баруун талдаа хутгасан, хутгаа хөмрөө болгосон. За, тав дахь толгоон дээрээс бас. За, үнэхээр суурь сайтай бяртай тулалдаад Бат-Өлзийн харцаг тогтлоо шүү сая. Сүрхий хутгасан. За, хутгаан дээр нь яг дагаж хөлөө өргөөд давхар шүүдгэний барьцан дээрээс дам болгоо зүүн талдаа, баруун талдаа халз хутгасан. За, Бат-Өлзийн харцаг яг сайхан мэдрээд ингээд. За, бүр сүүлд нь хөлөө өргөөд авцсан. За, дагуулад баруун тал руугаа муриад хоёр бүх барьц задарлаа. За, энэ үхэлдөө үхэлдөө харин нэг хийлээ шүү. За, баруун талдаа мордоод. За, гарсны хэргийг ч бас гаргалаа би одоо. За, нэг зөвлөгөө өгч манай хамтрагч маань яалтгүй явж өрөлд гэсэн. Тэгээд Монгол бөхийн өргөөнд байгаа хүмүүс бараг бүгд л эргээ харах шиг болсон. За, мордоод Монгол улсын харцаг Орхонбаяр гурав дахь удаагаа тэргүүн баярын төлөө үлдэж байгаа шиг байна да Монгол бөхийн өргөөнд. За, Буянт-Хогийн ордонд бас үзүүлэлтэнд үлдэж байсан. Орхонбаяр улсын харцаг Монгол улсын залуу харцаг Орхонбаяр. За, улсын золтны уралдаанд хоёр үзүүрэлж нэг түрүүлчихэд байгаа хаа. За, зүүн талд сугадаатай баруун талд. За, саяны хөнтрөө бол энэ мордооны эхлэл болцсон юм биш үү? Зүүн сугадаа урагш нь хөнтрөөд араар нь хашдаг бол. За, ингээ улсын гарьд Бадарч ахтайгаа үзүүр түрүүнд шалгарч үлдэж. За, Визикон Барилдахаар боллоо. Байлгүй яах вэ? Гурвуулаа алдрын бөхчүүд. Аа, алдрын. Монгол улсын начин. Зүүн талаар онцлогоо шууданныхаа барьцаанд дүртэйтэй хоёр бүхийн барилдаан. Ерөн завсар зайгүй золгож барилдаж байна. За, эгем рүү тулаад мөргөөд бариад авлаа улсын харцаг Орхонбаяр түрээ төхөөлөө. Зүүн хавирлаа. Зүүн талдаа мушиглаа мордлоо. Давлаа. За, баруун талдаа мордож давлаа. За, үнэхээр бас авьяастай бас олон аргагүй бас барилдах гэж төрсөн юм бүх юм да. Эгзэгтэй даваанд бас үнэхээр зоригтой дайчин сайхан барилдлаа. За, 8 давж Монгол улсын гарьд цолны болзлыг хангалаа. За, үнэхээр одоо хоёр харцаг бол бахархууштай сайхан тийм барилдааныг үзүүллээ. Одоо үнэн хүчийг үзээд нэг нь давж нэг нь унадгаас хойшод. За, ингээд цээжин сөхөөд зүүн талдаа түрээ төхөөсөн гэж зүүн талдаа хавирах гэж дутуудсан. Хавираа дутуудсан. Энэ их мөчкийг сугадаа урагшаа нэг мушгаад баруун талдаа мордоо дараар нь зүтгэж лав мордоо төлийн чагталж мордоод авсан байна. Өргөнд болох нь. За, сүүлийн жилүүд бол Дэмүү Ларсангийн нэрмжит барилдаан гол төлөв бас нутаг орондоо бол зохиогдож ирсэн Өмнө Говь аймагтаа зүүн талдаа хавирах гэж заадаа ман хавирах гээд өөрөө арагшаа суучлаа. Барьцан муутай хавирах гээд за тэн дээр нь одоо арсан бол түрээд зайгүй төрж эхэлгүү дээ. Зүүн талдаа хавирах гээд одоо өөрөө тулгуур хөлн арагшаа гიშгэл алдлаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ. За, Увхан аймгийн Тосон-Цэнгэл сумын 100 жилийн Монгол улсын аварга Санжимэтвийн шагжийн мэндэлсний 120 жилийн зориулсан Улус аймгийн алдар цолтой очид 256 бөхийн барилдаанд Алдар спортын хороо Апо компани, Атар тэрэт компани, Хостров компани бүх Монгол улсын арсан Баярсайханы Орхонбаяр түрүүлж Алдар спортын хороо Монтэд Construction компани, Үнэн мөнх хөгжил Construction компани бүх Монгол улсын зам Баярхүүгийн Бат-Өлзий үзүүрлээ. Зүүн талдаа хавирах гээд өөр арагшин гიშгэл алдаж хавираад. Одоо давхар шуудагны барьцаанд хүрч барилдах гэж байна. Хоёр бүхийн барилдаан. Зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьцаанд хүрч барилдах гэж байна. За, Бат-Өлзий заанаас бас өхийлдээ ирж магадгүй гэдэг байдлаар бол ер нь хөлөө бас нэлээн хөндлөн гიშгэж барилдаж байна. За, барьцан бол давуу талтай болсон. За, түрээ төхөөлөө Бат-Өлзий зан мушиглаа. За, барьцны хувьд их л давуу талтай боллоо одоо. Хавиргаж хавирлаа. За бярдаж толгой зөрүүлээд эгем рүү тулаад мөргөж хөөгөөд энэ их бяртай зааны түр цөөхөд бас тогтод тэснэ гэдэг бол бас л хүнээс нэлээд тэсвэр тэвчээр бас хүч шаардаж байгаа. За ингэж хавираа түрдэг ер нь хавираа түрхэд бол барагтай бүхэл ер нь тогтдоггүй дээ энэ мэхэнд бол Залуу арслан сайхан тогтож үлдлээ. Зүүн талаараа золгож шуудагдсан барьцнаас одоо хоёр бүхийн барилдаа үргэлжлэх гэж байна. За Монгол улсын арслан Орхонбаярын хувьд одоо АПУ компанийн нэр дээрээс барилдаж байгаа. За шуудагдсан барьсан мөргөө түрээ тгөөлөө. За урдуур хүндэрч гүйлгээ тэндээс дамжиж этээд давхар тахин дах гээд дуудлаа. За Бат-Өлзийн зам бол ер нь тун цочоо багтай цочихчгүй байна. Нэг чиг тэнцвэр болдохгүй л байна. За урдуураа ингэж хөнтрөө давхар этээ тэндээс нь тахимдаад За Монгол улсын зам Баяр хөлийн Бат-Өлзий улсын арслан Орхонбаяраар долоо давж 30 256 бөхийн барилдаанд үзүүр төр булаалтахаар шалгарч үлдлээ. За баруун талдаа зайлж мушигдаг мэхээрэн давжээ. За ерөнхийдөө одоо хангай аварга бол одоо долоогийн даваанд ам авахдаа Отгонтөгс арслан аваад Лхагвагэрэл зан Орхонбаяр арслан хоёр бол ерөнхийдөө тунах болов. Тэр нь бол магадлал тийм л. За энэ дээр бол одоо бас урагшаа ингэж хөнтрөөд хонгор зодогны ар хормоос болсон сурдуур хөнтөр татаад ингээд авсан. За Бат-Өлзийн заны тэр илүү сатгсан гар сая бас салахгүй байгаад байгаа шүү. Энэ хавир яаж жоохон дутуудсан да. За энэ дээр гараар нь тулгцсан урдуур нь хөл тавьж урдуур ингэж хөнтөр татаад энэ дээр ямар тэнцвэр авах боломжгүй байдлаар татаж байгаа юм. Биш хоёр хүн бол Өвөрөнгөн Баярбат Налаагын Хүрэлбаатар хоёр орж ирсэн харагдаж байна. За Баярбат гэж Тонж манлайз бол цогцлын шив энэ залуу байдаг. За ортын дож Налаахын Энхтээгийн Хүрэлбаатар гэж хурдан буруу сайхан золдог. Шавь нь одоо Вас уугийн Цэрэндов гэж улсын цоллоочдын уралдааны тэргүүн байрын шагналтай юм. За зүүн гар ачиж явах юм. За талбал болсон шүү. Алсын суваа барьсан. Энд сайхан барьсан хүрсэн дээ. За барилдаан жирэн сайхан шуурхай барилдаан боллоо доо. Аварч спортоор Монтед Construction, Асан City, Батхан ойл компани Монгол улсын зам Баярхүүгийн Бат-Өлзий ингээд 2 өдөр Монгол эхийн өргөн дараалан түрүүлж Олон аймгийн цолтой хүчүүдийн барилдааны бас нэгэн гайхамшигтай түүхийг бичиж байна. За бараг сүүлийн 20 жилд гараагүй бол одоо Санжаадам аваргаас хойш бараг л ийм амжилт байхгүй болов уу гэж бодогдоод байна. Санжаадам аварга бол гаргаагүй бол ер нь Дуу Батбаяраас хойш байхгүй байх. Өдөр дараалан түрүүлсэн бүх. За Санжаа аварга 2010 оны цагаан сараар бол улс аймаг сар шинийн барилдаа хоёрт дараалал түрүүлсэн тохиолдол байдаг. За эндээс гар хатсан. Зөрөө алсын сүвэ. Алсын сүвэний барьцааг аваад тойроод. За ингээд ингээд татна гацсан да. За эх 7 хоногийн барилдаануудаараа уулзлаа, баяртай үзэгчид ээ. Гэдэг бол Улс аймгийн алдар цолтой үхийн барилдаанд 29 төрөв аймаг зэргийнхийг оруулвал нийт 32 дахь түрүүгээ энэхүү авлаа. Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сум Хэрият алдар спортороо АПУ хувь зайд компани бөх Монгол улсын Арслан Баяр сайхны Орхон Баяр энэ барилдааны үзүүр өхөр тодорлоо. За ингээд 8 түрүү 4 үзүүртэй болж байна Орхон Баяр Арслан. За өнөөдрийн.